За сайн байна уу та бүхэнд. Энэ үдвийн мэндийг хүргэе. За Crypto Verse Elite-ийн дугаар ихтэй бэлэн болоо. Та бүхний Blink Show Tom's Gate болон Skip Personer Crypto ертөнцид болж өнгөрсөн онцлох мэдээ мэдээллийг өөрсдөө хөшүүлтээр бэлтгээд хүрэхээр бэлтчихсэн одоо ингээд сууж байна. За ерөнхийдөө манай YouTube-ийг цаа нэг ойролцоо нэг 3-4 мянган хүн тогтмол үзэж байгаа. Тэгэхээр яг энэ хүмүүст нэг хариулт хэрэгтэй. Bitcoin яагаад унсан бэ? Шалтгаан нь юу вэ? За яг инэ гэд хэлэх нэг тийм том шалтгаан бол ерөөсөө байхгүй. Яг тэрийг л хэл. Аа байхгүй байна тий. За тэгээ явж байгаа яг юу гэж ярьж байгаа вэ гэхээр хамгийн том нь бол мэдээж ETF. За Hong Kong ETF-ийг баталтаад арьшаалдаг үү бас хүн болгоо мэдчихсэн. Аа тийм учраас энэ мэдээтэй холбоотой ханшин одоо тийм дэшээ өөрөө ханшинда шингэсэн илүүжээ шингэсэн байсан. Үсэлт тийм одоо энэ бол үгүй сайн мэдээ ханшин сайн нөлөөлөх мэдээ. Харин тэр сайн нөлөөлөх нөлөөлөл нь яг тэр арьжаа эхлэх өдөр биш. Гарсан өдрөө ханшин нөлөөлсөн байсан. Харин энэ мэдээ гарсан өдрөө хүмүүс зарж ашиг хийж авч яана гэдэг зүйл бол айгүй илүү бас үнэлттэй байх гэж бодчих. Би нэг богд уулан дэвжчих нэг өгөө яриад сургаар наваад мтэгэрн зараа гэж хэлчихсэн юм да. Тэр өгөө чи ухаантай өгөө шүү. Варен Баффет гэж хэлсэн юм да. Тэр шүү. За тэгээд өөр зэрэг саналтай юм гарсан Америкийн Bitcoin spot ETF-үүд хасах мөнгөөр суултаа болсон харс гэдэг нь юу гэсэн үг вэ гэхэлээ. Bitcoin ETF хүмүүс авахаас илүү зархыг илүүд үзэж байна гэсэн үг. За BlackRock ETF гэхэл одоо 36.9 сая долларын та аутфлоо буюу те гарч ирсэн мөнгө үсэлт гарч ирсэн гарах мөнгө үсэлт байсан байна. За тэгээ нийтдээ 9 spot ETF нийтдээ 526.8 сая долларын тийм гарах мөнгө үсэлт байсан гэсэн үг. Тэгэхээр хүмүүс 526 сая долларын одоо ETF-ийн тэр хувьцаагаа зараад мөнгө болгохыг илүүд үзэн гэсэн үг. Ер нь бол төрөлтөө оногт бол яг мөнгө үсэлт орж ирээгүй тэг болсон гэж хэлсэн бол одоо эсэргээрээ бүр хасруу орж байгаа. Гэтэ хасруу байлаа гэдэг энэ нь өөрөө бүр юм мэдээ. Бас яг тийм биш юм билээ. Яг тэгэхээр энэ нэг нийтлэг уншихад жишээс та голдын 2 ETF авсан байсан. За 2 ч голдын ETF хоёлаа ингээд онгорсон сош нэг нь 1 тэрбум доллар, нэг нь 3 тэрбум долларын оо тийм гарах мөнгө үсэлтэй байгаа. Гэхдээ голдын үнэ бол одоо ингээд юу хасаа онгорсон сош ингээд өссөөр байгаа гэдэг зүйл яригдчихлээ. Тэгэхээр яг энэ бол нэг энэ болоо биш ч гэсэн сонирхол нь буурж байна гэдгийг хэлчих чагаа болохоос шиг шууд унсан шалтгаан бол биш ээ гэдэг зүйл ярьжлээ. За тэгээд биткойны сүүлийн 155 хоногийн дотор авсан хүмүүс очлэр бүгд алгатталтай байгаа юм лээ. За зүг анаа нар. Тийм, ягаад гэвэл энэ хүмүүсийн авсан дундаж үнэ нь ерөөдөө 59600 гэдэг бидний ханшин дээр авсан. Тэгэхээр бид coin ханшил 59600-аас юу тоош доошо байгаад байгаа. Тэгээ ер нь үеийн үед л ер нь төвчээртэй урт хугацаанд хөрөнгө оруулсан хүмүүс ер нь криптотой бочиж байгаа гэдэг ханшаа хараад ойлгох үстэй тий. Одоо жишээ нь за хэдэн жилийн өмнө 69000 төгрөг авсан байсан ч гэсэн 73000 гэдэг ханшийг шинээр эвдлээ. Тэр үед ашигтай байх боломжтой, уламжтай. Гэтэв утгаараа ерөнхийдөө урт хугацаанд байх тусмаа илүү ашигтай. Ерөнхийдөө бол ойрын цагийн futures trade, за margin, за leverage trade ерөнхийдөө хийхээс илүү тэгэр хөрөнгө оруулж маягтай явах юм бол бас нэлээдгүй өндөр өгөөж гэсэн үг үзүүлж чадаад байгаа тийм. Тийм шүү. За тэгээд өөр нэг сонирхолтой зүйл байгаа нь биткойныг урт хугацаанд авдаг whale-уд гэж ирдэг тийм. Их хэмжээгээр авдаг ч юм уу талдаа авчихсан юм маань Bitcoin авах сонирхол 3 сарын дунд үед яг нэг оргил хэсэгтэй байсан ч гэхдээ тэрнээс хойш нэг тогтмол буурсан. Тэр буурж явж байгаа нэг илэрлэл нь бас Bitcoin-ийн уналт гэж ярьж байгаа байхгүй. За тэгээд энэ өөрөө юу богино хугацаанд авч байгаа хүмүүс ингэж хэмжээний алдагдaltaа болоод утгасанд хатлах хүмүүсийн сонирхол нь буурч байна гэдэг нь яг зах зээлийн ханшийн засвар хөдөлгөөн орж шиг илтгэдэг байсан. Тэгээд тэр хөдөлгөөн ч гэсэн одоо тэр шиг боллоо. Түл алч бас ингэж ажиллах юм даа. Одоо би манчжири хийднээр явчихсан юм да. Тэгэхэд нэг өвөө ирээд гĩш. Одоо шинэ сая 3 сард айгүй value-ийн анх хүсэл айгүй ихтэй байсан шүү дээ. Тэгэхээр биткойны анх 3 сард хэд байсан бэ? Хэдэс хэдрүү огцсон өссөн байдгийг нь ажиглаж агаад тэгэхээр value-ийн анх сонирхолтой дүн бол яг тэр 3 сараас эхлээд хэр хэмжээний өсөлт үзүүлсэн байна. Тэр орчим үед бол бидэд илүү цогцолцох хүсэлтэй байсан гэж магадгүй. Тэрнээс одоо юу маркетын үзүүлж байгаа юм бэ? Сүүлийн 150 оноо төрөнг орсон нөхдүүдийн мөнгийг бол сайн хаалтгалт руу нь орж штэ одоо л тэ. Тэрнээс одоо paper hand гэж хэлдэг даа штэ. Чин одоо богино хугацаанд ашиг хийж байгаа хүмүүсийг маркет маань өөрөө тийм ч амархан бош шүү гэдгийг ойлгуулад зархан зараад алдагдлаа үлээх нь лээ шатхан шатаад шантрахын шантрах үед нь хаан шимтгэн болсон байгаа дээр нөгөө хэлүүд маань дахиад илүү цогцолцох маягтай. Гэж одоо тэр өвөө хэлчихсэн. Тэр өвөө ч бас их хугацаатай го юм аа. Аа бов хэлчихсэн. Тэгээд өөр нэг technical analysis-ийг шинжилж болох яг энэ таамаг бас дэмжиж хэлсэн үг нь бол 60,000 доллар гэдэг биткойн хааш бол уг нь бол ингээд тийм ханшийн шал буюу байсан. Одоо энэ шал идэвхсэн учраас 50 л байгаа. 50-аас доошоо бол 50-д очиж ижил энэс таашаа хөсөлмөрт очих магадaltaа байгаа гэдэг зүйл бас ярьсан байна лээ. За тэгээд спорт бол 50 орчим байх магадaltaа гэсэн дүгнэлт юм шүү дээ. Тэгээд
энэ хооронд бичнэ биткойн унж байгаа гэсэндээ биткойныг одоо корпорац зарилсан конференс гэдэг зүйл бас ингээд арга хэмжээ зөвхөн боолаад биткойны давуу тал гэж юу вэ гэдэг ингээд компаниуд сурчлаад яваад байгаа. Илүү биткойн гэж юу вэ гэдэг мэдүүлэх гэдэг шиг арга хэмжээ бас явуулаад байгаа. За энэ арга хэмжээнд MicroStrategy компани Сейлер Ахман. Тийм Сейлер Ахман очоод өөрөө хийсэн нэг төслийг танилцуулсан. За эднийх бол Orange гэдэг нэг аппликейшн тийм ээ. Тэр нь яд үгээ тэгэхээр цахим гарын үсгтэй. Одоо компьютерс мэйл явуулаа гэхэд за энэ мэйлийг яг энэ хүн явуулсан шүү гэдэг нь цахим гарын үсгээр баталгаажуулаад чи миний компьютерс явуулаа гэхэд намайг явуулаа гэдэг таних боломжтой болж байгаа юм. Яг тэгвэл цахим гарын үсгэнд авах учраас ч юм уу. Тэмүүт энийг биткойны одоо технологитой суурилсан болгож ингэж шийдэж байгаа. Тэгэд энэ төсөл бас танилцуулсан байгаа. Тэгээ нөгөө нэг крипто дээр болонгууд яг хин гэдэг нь хамаагүй ч гэсэн ядаж бодит хүн биз дээ гэдэг нь нотлох хэрэгцээ өгөх байгаад байдаг. Тэгээд энэ үйлсэд бас хувь нэмрээ оруулъя гэж манай хүн оролж ирсэн байна. Тэр хин тулд сатошиг л нотлох хэрэгтэй дээ. Сатошиг ч юм бол хүн гэж нотолчиход байгаа шүү дээ. Би хин ч дээ. Би яг ууланд явсан түүхээ харуулчих. Нотолчихно дөө. За тэгээд хэдийгээр хаш уналтай байгаа ч гэсэн энэ төр зүрийн засвар хөдөлгөөн байгаад цаашаа өсч магадгүй гэдэг зүйлийг гарах бас нэг гурван шалтгаан байна. За нэгдүгээр нь болгох юм бол зах зээлийг ингээм аим докторгүй болгож исэн бодлогын хүү бол тодорхойллоо. Тэглээ. Өөрчлөгдөхгүй гэдэг. За тэгээд дараах нь болгонгүй хятад байгаа энэ USDC-ийн эрэлт гэдэг stable coin эрэлт. Ер нь бол юан доллартай харьцах харьцаанаас илүү юан USDC-тэй харьцах харьцаан нь өндөр байна. Тэгэхээр хүмүүс илүү өндөр үнэтэйгээр USDC гэдэг coin-ыг хятад тодлож аваад байгаа. Ямар ч байсан нэг эрэлт байгаа нь байгаад байна. Тэр хүмүүс яг USDC авч мөнгөө яах гээд байна? Нуух гээд байна уу? Эсвэл нэг биткойн авах гээд байна? Тэрийг нь бол мэдэхгүй. Гэхдээ хүмүүс гээд байна. Тэгээд говт нь гэдэг юм бол майнерууд байна. За манай хүмүүс авч байгаа биткойн хэмж бол улам багасцсан. Тэгээд биткойн хань шатаа ингэж унтсан байна. Энэ хүмүүс үйл ажиллагаа явуулахын тулд бас олборсон биткойноо зараад үйл ажиллагаа зардаг нөхөө цааш үйл ажиллагаа явуулах хэрэгтэй. Гэтэл манай хүмүүс биткойн экспижүүлүүд шилжүүлж юу бол гэж мөнгө удаж гарах жах үйлдэл бол төтөлд нэмэгдэж байгаа. Тэгэхээр майнерууд ч гэсэндээ бол ханьш цаашаа нэмж өснө гэдэг итгэл хөдлөл байж магадгүй. Төбби орно төбил болж байгаа юм тий. Тэгээд энэ уран шалтгааны болон шалтгаан нь одоо бас магадгүй ханьш үеийн өсөлт үргэлжлэх байхаа гэдэг тэр нэг тийм найдварыг хүмүүс өгдөн шүү дээ. Тийм байна. Яг мэдээж баттай биш. Зарах гоё дүн биш ээ гэж л үзээд багш байна тий. Тэгээд өндөр өсөлт үзүүлж учраас тэн дээр нь зарээ. Одоогийн байгаа зардал тэгэл өөртөө аргалаад явчихээн ямар нэгэн байдлаар биткойн цэг юм байна. Яг нэг олсон одоо биткойн амины буцаад шигсгэн шүү гарахгүйгээр хадгалъя гэсэн байр суртаа байгаа юм. За тэгээд өөр нэг гоё мэдэн хэм бол хувийн хөрөнгө оруулалтын сангууд гэж байдаг. Крипто төслүүд ч юм уу, веб хурлын төслүүд хөрөнгө оруулалт. За энэ сангууд бол ер нь мөнгөнд дүнгээл криптод хийе гэж ирсэн гэж шүү. Эхний үйл ажиллагааны байдлаар 594 сая долларыг ингээд крипто төслүүдэд өгсөн. Тэгээд 124 одоо юм газруудтай бол яг гэрээ хэлцээр нь хийгдэд дууссан байгаа юм байна. Одоо өнгөрсөн оны дөрвөн үйл ажиллагаатай харьцуулахад бол ингээд мөнгө нь оролж байгаа мөнгө нь ингээд 94% өссөн гэж байгаа юм. За тэгээд энтэй холбоотойгоор сайхан бас хөрөнгө оруулалт чадсан хэдэн төслүүд байна. За Avalon гэдэг төсөл бол 10 саяг, Tivaria гэдэг төсөл бол 5 саяг, Uncharted 1.7 сая, Contango Digital Asset гэдэг 5 сая долларыг бас ингээд татсан байна. За энэ нь бол зүгээр жишээ. За цаашаа зөндөө олон төслүүд бас байгаа. Binance Labs бас дүнгийн сайхан movement гэх төсөлд хөрөнгө оруулсан гэдэг бол зарласан. За хэдэн сая долларыг бол төсөнд зарлаагүй. Ер нь тэргээ нэг зарладаг юм шиг байна. Тэгмэд Binance Labs-ийн өмнө угаасаа энэ movement labs 38 сая долларыг угаасаа босгосон байсан юм. Босгосон байсан тий. Тэгэхээр үнэлт нь бол нэлээд өндөр болоод эдний төсөлөөс бас нилээдгүй airdrop авах магадлалтай. 40-с үл ийш хангалттай гарсан байх тий. Ер нь энэ нэг тэдэн сая долларыг хөрөнгө бол татлаа гэдэг мэдээ бол цаатал та crypto сонгохдоо бидний хувьд бол энэ төсөл бол ингээд гайгүй юм хийний гэдэг ин сангууд харуул итгэцэн байна. За тэр мэдээлэл бидэнд болдохгүй шүү дээ. Ямар юм үзүүлж пич тавьсан нэгтгэв. Гэхдээ энэ хүмүүс мөнгө өгч байгаа гэдэг чинь энэ төсөлд нь ойрхон байж байгаа airdrop-ын даалгавар нь биелүүлчих юм болох. Бид нар бас гайгүй coin авах магадлалтай байна гэдэг юм аваад airdrop энэ л airdrop гэдэг ойлгочих хэрэгтэй шүү. За тэгээд Solana-гийн Zeus network гэдэг өндөр хөлтэй төсөл байгаа. За Anatoly Yakovenko гэдэг одоо Solana-гийн үүсгэн болгогч өөрөө хөрөнгө оруулсан. За Bitcoin болон Solana хоёрыг холбсон одоо bridge болно аа гэж яригдаад байгаа. За энэ төслийг бас аягүй сайн судлаад ойрхон байгаа хэрэгтэй. Энэ төслийн хамгийн гол юм унтрахгүй л байх гэсэн. Үнэ. Үнэ шүү. За тэгээд асуусан маань хөрөнгө оруулсан. Тий. Энд дээр ч унтрахгүй зүйл л. Тэгээд Зевс нэр хөрөнгө асуусан байгаа байхгүй. Танах унтрахгүй бол манах унтрахгүй шүү дээ. Солоно унтрахгүй бол Зевс унтрахгүй гэж хэлсэн байна. Тэгээд Black Rock тэр өдөр дуусан бас хэд хэдэн хөрөнгө оруулалтын сангууд 47 сая долларыг
securitize гэдэг төсөлд өгсөн. За эднийх болонгууд яг нөгөө нэг токен жуулт гэдэг байгаа, real world asset гэдэг байгаа юм хийх гэдэг юм шиг байна. Яг нөгөө нэг бондыг токен жуулт гаргах ч юм уу, тий? Хувьцааг токен жуулт гаргах ч юм уу, тэр юм хийх юм шиг байлаа. Тэгээд Америкийн одоо SEC болон тэр нөгөө нэг санхүүгийн байгууллагууд найлэлэнд бүртгэлтэй үйл ажиллагаа явуулдаг газар байлаа. Одоо ер нь дэлхийн нийт хэрэл энэ хувьцааг токен жуулт гэдэг юм ийм ерөнхийд бол төлхөө хийх гээд байна, тий? Тэгэхээр хувьцаа зэрэгч байгаа хүмүүс миний төрнийг бодоод байгаа. Надаа хувьцааг авсаахаа жоохон төвхтэй. За Монгол тэр тусмаа аягүй төвхтэй. Тэгээ хэдхэн цагийн хооронд альжаа байдаг. Дээш доош 15% савлдаг ч гэдэг юм тийм. Хязгаарлал муу тул байдаг. Төвхөнжүүлчих юм бол 24-д бол арилждаг болчих юм бол арай илүү бас хувьцааны зах зээл дээр шигс нэлээд бас хөрөнгө оролт. Тэгээ ч үүсгэдэг үнэлтийг бас үзүүлж магадгүй юм гэж бодож байна. За тэгээд дээрэс нь бас нэг эж оптимизиг нэмж хэлэхэд лейзер бол снапшот буюу одоо нэг байна. Аль аль хайгуудад эрд шоп өгөх вэ гэдэг бол эцсийн шийдсэн байгаа тийм. Аа тэгээд үүнээс гадна бас нэг хүлээлттэй гойцол гарч байгаа нь Redstone гэдэг зүйл байгаа. Redstone XYZ гэдэг энэ дээр болонгууд ер нь гейминг төсөл байгаа. Тэгээд Ethereum авч одоо нэг байшуулаад давхар нэг нэгдүгээр хүлээллийн pass гэдэг юм одоо ингэж минтэлж аваад тоглоом тоглоо тэнцэнээс оноо цуглуулах юм төсөл байгаа. Энэ төслийг бас Twitter дээр айгүй сайн хүмүүс ярьж илээ. Энэ төслийг бас та бүхэн маань сонирхож үзээрэй. За тэгээд Eigen layer гэдэг төсөл байгаа. За одоо бас хамгийн том гэж бодох нэг гэдэг. Эднийх болон гоц Америк, Канада төхгүй, Африк, Хизид онц төхгүй, Азийн бас энэ төсөл байгаа хүмүүс төхгүй гэдэг юм ярьсан. Тэгээ Eigen layer-с айж руу бахын тулд одоо нөгөө нэг стейк хийсэн Ethereum-а дахиж энэ дээр авч стейк хийх юм тийм юм хийх хэрэгтэй байсан тий. Тэмүүт эднийхтэй холбоотой энтэй холбоотойгоор зөндөө олон хүмүүс special Ethereum-а татсан байлээ. Би угаасаа айж руу бахгүй бол энэ ч мөнгө ойлгож яах юм бэ гэх тий. Тийм дүгээр байлаа шүү. Тэгээд жоохон зарчлалын төсөөс нацсан учраас бид нар бас оролцоогүй. Ethereum байшвал нэгэд тэнцэн 3-4,000 доллар ингэж төвчжээснээр өөрөөр хэлж хоп хийжсэн дээрээ. За тэгсэн чинь за Eigen layer юм бол эйж хоп ингэ болно тодорхой болчлоо. Мөнгө тэр стейк хийсэн, фистик хийсэн койнуудаа гаргаж аваад дараагийн одоо ийм эйж хопын төслөөс оноо суулгая гэд. Тэгсэн чинь дараагийн оноо суулгах төсөл нь ерөөдөө аюу крак гэдэг төсөл багш байгаад байгаа. Илүү бас хүмүүс орж илээ, орж ин гэж хэлээ. Хэрвээ та Ethereum гэдэг стейк хийдэг бол тэр крак гэдэг төслийг судлаад бас эйж хоп оноо суулгуулаарай. Хүмүүс бас ийшээ аягүй хөнгө оруулж илээ. За тэгээд эцэст нь хэлэхэд мэдээж CZ-ийн талбарт юм гарсан. За түү биткойн болтож зарим хүмүүс CZ-ийн талбарт тайлбарж илээ. За би бол тэрийг үнэлцэлтэй гэж бодохгүй. Тэгээд шүүх хурлын нэмиг одоо яхад твит дээр харж хаад хүмүүс бол ер нь бол яг буруутгаж бол бас чадаагүй. Бараг ингээд про дүрэнсээ ингэж гараад ирэлтэй. Тэгээд мен тохон ажиллаж штэ гэсэн юм л ягцсан ухааны юм баг бичээдлээ. Яг үйлцэн үйлтэн нь яг өөрөх нь үйлдэл биш. Яг зөвхөн тэн дээр хяналт тавиагүй гэдэг дээр жоохон буруутсан юм шиг байлаа. Тэгээд яг омдөж маш өндөр торуулгаас байнс төлөлдсөн. Тэгээд СЗ дээр арга хэмжээ авч байгаа нэг 4 сарын хор хайлын шийдэл өгчих шиг байна. Тэгээд яварсан. Сарцсан угаагүйл шийдэл болоод дуусчих шиг байна. Тэгээд яварсан. Дөрөвсөн хорсон дээр нь бас нэлээд гоо скрипт сонгогчдоор бол жоохон ундуутсан байдалтай. Бас нэлээд хөдгөн байх шиг яхаа. Би SSS-с шүүх хурл болж байгаа гэдэгтэй холбоотойгоор BNB-г аншиг харсан. Тэгэхээр BNB дээр яхаа нэг хайхтар нөлөөл үзүүлээгүй. Биткойнтай адилхан уналтын үлгэн үзүүлэл буцаад ерхэд бол хас айгүй ханшин дээр тогтнолээ. Тэгэхээр бас чугуу бас SSS-тэй холбоотойгоор бүх BNB доош даамч юм шиг амар зүйл бол харцсан бол болсонгүй. Тэндэр бол баяртай. Тэгээс үүс бол хэлсэн шүү дээ. Угаасаа миний move on хийж байгаа төсөл бол бид нарыг бод би болсон салбарт угаасаа юм бинэ. Тэг төслүүд угаасаа төвлөрнө. Аа тэгээд угаасаа crypto holder бас believer байх хിവэрээ. Аа тэгээд crypto гэдэг зүйл одоо ингээд тэр чигтээ ингээд дараагийн үе шалтгаан шилжчихсэн гэдэг үг ярьж илээ. Тэр нь бол ганц л зөвл бас зүйл нэс. Тэр нь хэрэглэгчээ хамгаалаарэ гэдэг зүйлийг хамгийн том зүйлтэйсэн бол энэ өөрөөс нөгөө бидэрт арилж яаж байгаа хөрөнгө оруулалт хийж байгаа хүмүүст аюу яг ээлтэй өгөөд багхтай бидрийг бирж маань нэлээд хамгаалаад бидний асетыг хамгаалттай юм найдвартай газар байлгана гэдэг нь өөрөстө бидэрт аюу сейф мэдрэмж өгч байгаа. Тэгэхээр тэр бол хамгийн том бас зөвлөгөө нөх шиг байна лээ. За ингээд хөрөх мэдээ мэдээлэл ярих. За зөв ингээд ер нь тус явуулцсан. Яг унтсан юм хэлсэн аялаа. За тэгээд шалтгаан бол юм ихгүй байгаа юм байна. Тэгээ би бас зүгээр унсан шалтгааныг өөрөө зөв тоцоо бодъё гэвэл за мэдээж бүрэнгийн зах зээл сая он гарсан сош за 4 он гэсэн. Ихэд бол нилээд гоо урт хугацаан төсөлттэй байлаа. За алтчэн all time high, за Nasdaq, за Bitcoin бүгдээрээ all time high. Энэ өөрөө нугаас хардуулаад байгаа зүйл нь хэтрхи юм хөөсрэлтэй байна. Нүгүүд дараа жоохон хямралын тохиох боломжтой болов гэсэн юм дүгнэлт гарчиж байгаа. За дээр нь geopolitical асуудал. Энэ дайны асуудал эцлээд байгаа юм шиг, эцлэггүй юм шиг тий. За дээр нь сая бодлого байсан бол бодлого хөл хайцсан гоо тайван намжчлаа.
Тэгэхээр энэ гурван шалтгаан бол бас байгаа бах. Дээр нь бас нэлээд өндөр хөөсрөл бий болсон учраас томчууд вэлүүдийн тоглолт жоохон оржиж ханшиг унааж байгаа бах. Тэгээс дээр нь Hongkong-ийн ETF мэдээг бол чиний хэлснээр бүгд л мэдчихсэн. Тэгэхээр хэдэл энэ мэдээ аль хэвчээ ханшиндаа шингэсэн байс учраас яг мэдээ гарсан дараад нь бол том том хөрөнгө оруулагч нар маань бол хэрцэнгүй ашиг аваад гарсан гэсэн байдлаар үзэж. За ингэ л ингэж болж байна. Та хэрвээ Binance болон Bybit дээр альж байгаа юм бол ашиг олно. Аа тийм үү хаа. Тэгээд энэ юу басан? Binance-аас ингэсэн. Нэг 2 цаг чиний хэрэглэгчд өгмөр байна гэдэг зүйл ярьжилээ. Тэгэхээр аюу хааж байгаа Binance нэг айн дуусах байгаа. 5 сарын 12-наас өмнө та бит 2-ын линкээр юу агаад Binance-ийн чин аккаунт үүсгээд KYC хийх юм бол Binance-д $2 өгөх байгаа. За тэгээд ингэж чиний аккаунт үүсгэсэн хүмүүсд бас бит 2 хүнийг сонгоод бас 2 Binance-ийн хүүдийг өгөх хэрэгтэй байгаа. Ер нь бол шинэ хэрэглэгчд нь одоо урд нь бүртгүүлсэн дахиад шинээр аккаунт нээгээд бол ямар ч нэмэргүй. Тэгэхээр та арилжаа хиймээр байгаа зүг санахч байгаа энэ манай видеог сайхнаа зүжиглэе. За ингэж аккаунт нээдэг гэж олдоотлын линкээр нээгээд давхар судалгааны бөглөөд За ингэж Binance-ийн хүүдтэй боломжтой маань дээрнээс $2 урамшуулах боломжтой юм. Анхны арилжаа бас $20 бүр хүнс тийш нэмэр хэм бол нэмэлт $2 өгөх ба. За ингэ юм урамшуул байгаа шүү. Тэгэхээр 5 сарын 12 арилжааны шинтгэлийг 20 өнгөлж ойд нэг том давталгаа болоо тий. Тэгээд 5 сарын 12-наас хойшоо бид хоёр бол 2 хүнээ тодруулаад Binance-ийн 2 хүүдийг нөхчин. За ингэснээр энэ бол манай Binance-ийн хүүдийг өгөх нөөц бол нилээн багассан байгаа. Тий. Тэгээд 2 хүүдийг бол ямарч байсан ингэж явуулаарай гэж цаанаас үр дэл өгсөн нэг энэ 2 хүүдийг ингэж явуулчих. Тэгэхээр та Binance-д шинэ аккаунт үүсгээд KYC хийгээд давхар бас бидний линкээр орсон байх хэвээр судалгааны бүглээрээ. За тэгээд шинэ бүртгүүлсэн хүмүүсээс 2 Binance үүх байгаа. За хэрвээ та аль зэний Binance аккаунттай бол Binance аккаунт хажуу талд байгаа хүнээ Binance аккаунт нээлгээд $2 өгөнгөө кодыг нөр аваар гэж одоо хүсье. За ингээд technical analysis болно гоо шууд орцгаа. За. За technical тавтай морил. За тэгэхээр хэдүүлээ урд нь Bitcoin all time high явуулж хагаад юу болж исэн бэ гэдэг талаар нэг цогсгаа түүх хараад ярилцаад явчихаа шүү дээ. За ихэд бол урд нь шинэ all time high за 64869 дээр болж исэн байна. За түүнээс хойш Bitcoin маань юу болж исэн бэ гэхээр за нэг том уналтын хөдөлгөөн орж ирсэн байх нэ. За энэ хөдөлгөөн ингээд одоо байгаа түүх дээр авчираад байх юм бол ихэд бол төсөөтэй харагдаж байгаа. За тэгтээ дахиад энэ том уналтын хөдөлгөөн Bitcoin-ор орж ирэх үү гэхээр миний хувьд бол яг төдөлийн яг иймэрхүү хөдөлгөөн бол орж ирэхгүй болов гэж бодож байна. Яг тэгвэл за ETF мэдээ бол батлагдсан. За ихэд бол дахиад BlackRock ч гэдэг юм уу за ямар нэгэн том том хөрөнгө оруулалтын сангууд за ихэд бол тэтгэврийн одоо хөрөнгө оруулалтын сан ингээд байгаа. Тэд нөхдүүд маань бас Bitcoin ETF-ийг худалдаах боломжтой болж байгаа юм гэсэн зах зээлд нэлээд сайн мэдээ байгаа. Сая бас Hongkong-ийн ETF батлагдсан байгаа. За тэгэхээр ихэд цаг хугацааны явцад нэлээд дэжгүй өсөлтийн хөдөлгөөн бол орж ирэх өндөр магадaltaй гэж хараад байгаа. За ихэд бол энэ үед яг иймэрхүү том хэмжээний уналт орж ирэхгүй ч гэсэн за ихэд бол одоо бол уналтыг бол яг энэ дээрээс ихэд зогсож гин үү гэсэн ийм том хүлээлт бол байна. За яагаад тэгж яаг гэхээр хэдүүлэнд нь бол за BlackRock ETF мэдээгээр бол унжижсэн ш та Bitcoin бол унжижсэн. За Hongkong ETF мэдээгээр ч гэсэн унлаа. За тэгтээ энэ уналтын дараа юу болж исэн бэ гэхээр энэ том өсөлтийн хөдөлгөөн орж ирсэн. Тэгэхээр одоо энэ том уналтын хөдөлгөөний дараа юу орж ирэх вэ? Магадaltaй байх. Дахиад энэ том өсөлтийн хөдөлгөөн орж магадaltaй болох гэж бодоод байгаа. За дээр нь бас хэдүүлээгийн хүсэл байсан. Том хэмжээний correction хөдөлгөөн ороод ирлээ. Том импульс хөдөлгөөн явсан. За ихдээ correction хөдөлгөөн. Дахиад дэшегэ энд орж ирсэн импульс хөдөлгөөн маань ийшээ орж магадaltaй гэж хараад байгаа. За энэ паттерний үед харах юм бол доороо нэг шал, хоёр шал, гурав шалгачлаа. За дээрээ нэг, хоёр. Одоо энд гурав дахь шал байна. Боё. Ерхийдээ бол паттерн нь бол нэг 3 3 шалхаараа за сквал дэжээ, сквал айлх доошоо ч юм уу. Паттернаас нь шалтгаалаад сэтэрч гээдэх өндөр магадaltaй байдаг. Тэгэхээр одоо бол миний үд юу гэж харж байна вэ гэхээр за эндээс өсөлтөө хараад ирсэн. Тэгэхээр нэг иймэрхүү өсөлт энэ дээр орж ирэх болов уу гэсэн хүлээлт бол байна. Нилийн том хүмүүс за эндээс бол нилийн ашиг авсан. За энэ үед ерхийдээ бол BlackRock-ийн ETF орох мөнгөөрс бол зогслоо гэдэг юм ярьсан. За сая энэ 7 оны хугацаанд ярих юм бол нилээ хэмжээний BlackRock ETF руу орох мөнгөөрс бол энэ хавцаа тийг байсан бол одоо энэ бол хасах руугаа орж хэлсэн байна. За тэгвэл том том хөрөнгө оруулалтын сангууд бол Bitcoin-ыг 73,000-аас доошоогоо том төгтөгч нар бол энийг бол хямдаржин гэж харна л да 23 орчим хувийн үлдэл үзүүлсэн байна. 73,000 дээр авчихснаас за илүү 59,000 дээр аваад
дээшээ дахиад all time high дээр очлоо гэхэд 30% өсөлт. За магадгүй дахиад өнцөө хөдөлгөөн дээш орж ирнэ гэж харж байгаа бол дахиад 50% өсөлтийг бол эндээс хүртэх боломжтой байна гэж харж байгаа. Тэгэхээр энэ хэдэ бол нэлийн сайхан биткойн нэлийн 73,000 үнэтэй байсан бол одоо илүү хямдхан болж ирж байна гэсэн. За яг нь дээрээс ашиг авсан хүмүүс маань бол одоо хүлээж байгаа дахиад buy буй худалдаа бол тэгэхэд дахиад хямдхан болсон байна гэж харж байна. За биткойн дээр хүлээж байгаа хүлээлт маань юу байв нэ гэхээр. За энд нэг ихгүй том тааз байсан. Тааз үл ихэд сая дэшиг сэтэрчж байгаа юм байна. За тэгэхээр өмнө нь өглөө өгсөн таамаг болж байгаа юм удаа олж таарч байна удаа. За би бол ямар таамаг гарах? Ethereum дээр ямар таамаг гаргасан бэ гэхээр. За энийг доошоо сэтэрчвэл шорт арилжаанд орох гэсэн төлөвлөгөө гаргасан. За яагаад вэ гэхээр за энэ шал, шал, шал. За дээрээ тааз. За ихэд тааз эндээс хариулт аваад унсан. За эндээс дэшиг ихэд гарчдаггүй байгаа. Сайн ерөнхийд бол дахиад ирээ шалгаж байгаа юм байна. За тэгэхээр энийг бол эндээс арилжаанд орохд бол жоохон риски юм байна. За яг гэвэл биткойн маань энийг бол дэш сэтэрсэн байна. За Ethereum дээр бол арай сэтэр. Тэгэхээр энэ риск арилжаа бол хийхгүй. Тэгэхээр айлах доош сэтрүүлж байгаа сэтрэлтийн үйлгэн дээрээс нь шорт арилжаа хийх боломжтой болох гэсэн бодол бол байна. За биткойн дээр ч гэсэн ерхдөө бол за энэ маань бол дэшигээ сэтэрч байгаа маань баг цаг дээр. За тэгэхээр ихэд бол 30 минут юм уу цаг юм уу за 4 цагийн кандлыг бол харъя. Дэшигээ фейк аут болоод ороод ирэх магадлалтай. За фейк аут гэдэг нь юу гэхээр дэшигээ викт та доошоо доро кандл наагдах. За энд бол тэгэхээр 9 минутын дараа наагдах юм байна. За энэ илүү том цагаар баталгаагүй бол цагийн кандлыг 39 минутын дараа харж агаад энэ маань дээрээ зүүт тат кэнтэн доор хаагдаад ирэх юм бол за эндээс сайн гоё шорт арилж ийм боломж орч магадгүй. За яагаад шорт арилж ийм боломж орох гэдэг нэхээ. За дээрээс ирсэн том тренд лайн байгаа бүгд мэдчихсэн ярьсан те. Шал шал шал. За дахиад ирээд миний хувьд нэг шалгач бол эндээс би нэг дэжгүй лонг арилжаанд орё гэсэн бодол бол байна. За эндээс нэг риск энтри хийх юм уу гэсэн хийгээгүй нь бол жоохон буруутсан байна. Дахиад илүү жоохон прайс акшн харъя гэсэн бодолтой жоохон өтерхи хүлээчлээ. За тэгвэл мэдээж энэ том лонг арилжаа явлаа гэдэг зүйлэнд нь бол орох зөндөө боломжийг өгөн. Тэгэхээр яарах юм шаардлага байна. Миний хувьд л одоо бол том арилжаа хийх гэж байгаа хүлээж байгаа зүйл бол ерөнхийдөө бол энэ дээр хүлээж байгаа гэсэн. Ерөнхийдөө сэрүүлгээ бол 56272 дээр тавьчихсан. За хааш доошоо нэг том уналт ийлэн ороод ирээд эндээс бол би бол ажгүй лонг позишн бол эзлэн. За ихэв спот орч бай, фьючерс орч бай. Ерөнхийдөө бол худалдаа авалт хийнэ гэсэн бодолтой бол байна. За яагаад вэ гэхээр дорсны импульс, за correction гэдэг импульсууд орч магадлалтай. За USD dominance wave ярих юм бол за эн чин бүр энэ маань бүр 1922 өдрийн турш үргэлжилсэн том bearishтэй маань доош сэтэрсэн. За шал тааз гэж яарж байна те. Тааз, шал, шал, шал. Одоо энэ тааз болоод эсэргүүцэлтэй үлгэн аваад ош уналтын үл орч. За шал тааз салгаж байгаа үйд яаж арилжаа хийх боломжтой гэдэг вэ гэхээр за чиний байла те. Тааз байсан, тааз байсан, тааз байсан. Дэш сэтэрлээ, дов шинээр хайр хай хийлээ. За эндээс буюу дахиад тааз байсан цаг дээрээ дахиад ирээд супорт авах магадлалтай. Тэгэхээр эндээс дэшгээ лог арилжаа. За эсрэгээр нөх юм бол яг эсрэг хамааралтай орчин. Ий орчин. Шад байла. Шал байла. Дош сэтэрлээ. Тааз боллоо. Эндээс нь шорт арилжаа. За ийм байдлаар харчдаг. Тэгэхээр одоо бол USD dominance үед яг тиймэрхүү дүр зур үзүүлж байна. Дээр нь бол иймэрхүү дэжгүй bearish дээр нь бол зураад байгаа. За 4 цаг руу ороод харвал 4 цаг руу ороод харвал за дээрээ нэг юм таазтай тааз. За энэ сариул авсан. Тааз, а доороо шал, шал, шал. За дээр нөгөө нэг шал тааз болоод байгаа. Том бос буюу эндээс бол нэлийн том тааз болж байгаа бос бол за 5.6% дээр ихэд байгаа. Тэгэхээр эндээс бол ямар ч зэ эхний хэлжинд бол тренд лайн дээрээс хариул авах доош уналтын үйл юм бол орж ирж байна. Тэгээ миний төсөөд байгаа зүйл юм бол дахиад нэгээрээ шалгаад доош унчаасаа гэсэн бодолтой бол байгаа. Яагаад гэвэл эндээс лонг арилж эзлэе гэсэн бодолтой байгаа шээ. Энэ арилжааг миний хувьд хүлээж байна. За Ethereum дээр бол гаргасан таамаг бол өнөөдрийнх бол хിവэрээ. За энийг харж агаад за энэ ерөөдө дугаар орж байгаа дэшээс сэтэрсэн байх нь доошоо байх нь үг гэдэг нь бол нэлийн харагдах юм байна. Тэгэхээр энийг бол миний хүлээж байгаа. За доошоо сэтэрчих юм бол сэтрэлтэн дээр нэнтри, сквол,
pull back and then entry. За scroll доош унлаа. Дом харлаа. Add pattern дээр нь доош entry хийх боломжууд бол байна. Тэгэхээр миний хувьд за энэ нүдтэй болно юм их short арилжааны төлөвлөгөө бол надад бол байна. Тэгэхээр биткойныг бол нэлээ харсан жагаад энэний дахиад доошоо шахуу төсөөсөө доошоо орж ирээд эндээс юм price action зүйл юм бол эндээс харин short хийгээд за магадгүй short арилжаа маань доошоо явах юм бол эндээс харин зөрүүлээд гой long арилжаа нээ гэсэн бодолтой бол байна. За тэгвэл яах вэ гэхээр эндээс бол яг яах вэ? Short арилжаа маань явчих юм бол энэ long-ийг хийхдээ эрсдлийн хувьд нэлээ айтаахан сэтгэл зүйд 50 байх хүнээс hedge арилжаа хийх гэсэн. За hedge арилжааг яаж хийх вэ? За эндээс магадгүй доош ороод ирлээ гэж хэлээ бодъё. Доош орж ирлээ ингээд жагаад доош онж орж ирлээ гэх юм бол hedge арилжаа гэдэг нь юу вэ гэхээр short арилжаатай байгаа байж ч зөрүүлэт long арилжааг зөрүүлэт нээнэ гэсэн. Тэгэхээр магадгүй энэ long арилжаа маань дэше явах гоо дахиад доош унлаа гэхэд миний short-ийн ашиг маань long-ийн алдагдлыг маань нөхөд ингээд яваад байна гэсэн. Тэгэхээр энэ хөт айлал талдаа эрс алдагдлын хэвдэл нэлээд дэжгүй яваад байна гэж ойлгож болно. За иймэрхүү байдлаар байна. За ихэд бас нэг анхаарах зүйл нь bias дээр hedge арилжаа хиймээр байвал hedge mode гэдээ байдаг. Тэрийг нь асаах хэрэгтэй. За асаах та анхаарах зүйл нь юм бол ямар ч арилжаагүй байх хэрэгтэй шүү. За ийм байна. Ерхэд бол ойрын төлөвлөгөө гэвэл ийм байна. Тэгээ хэдүүлээ. Нүдэртээ бол ханшаа харъя. За эндээс тоош орж ирээд price action эндээ дахиад таанз болоод авах юм бол short арилжаа хий. За эндээс сань. Энийг бол энэ хийхгүй байж агаад харж агаад доош стерчих юм бол харин гоё short арилжаа хий гэсэн бодолтой байна. Яг хо зарим хүмүүс бол эндээс risk entry short арилжаа хийх боломж бол сая байлаа. Гэхдээ миний risk entry хиймээргүй байсан. За ягаад гэвэл сая биткойн маань бол эн цэг дэш нь стерцсэн одоо бол буцаад доош татчих юм те. Тэгэхээр энэ fake out туу юу вэ гэдэг л 30 минут цаг дээр илүү candle харъя. За тэгэд ерөнхийдөө бол нэг юмрхүү байна. За 9:15 минутаар бас эндээс чухал бүсээ доошоо сэтэд бас нэг fake out туу юу вэ гэдэг нь 30 минут цаг дээр бол харах юм байна да. За 30 минут дээр ингээ харах юм бол саний week маань доороо үлдээд candle маань одоо 3 минутын дараа хаана хагдах вэ гэдэг хэдүүлээ харах шаардлагатай болчихлоо шүү дээ. 3 минутын дараа магадгүй дээрээ хагдах юм бол энэ чинь дээшээгээ нэг татах боломжтой болчих. Магадлалтай да дээшээ татах юм бол хаврах юм хэлсэн те. За магадгүй энэ дээр нэг миний хүслээр бол явах юм бол за энэ дээр нэг double top, за scroll deadly trend line, за deadly trend line биш юм аа гэхэд дээр том шал таацдагч байгаагийн том тааз байгаа ба. Тэгэхээр энийг харж агаад арилжаанд орё гэсэн бодол бол байна. За биткойныг харъя. За биткойн бол за арай кандл нь арай доор орж ирэх байна. За ямарсан 3 мөнгө дээр хаалтын ханшийг харцгаая. За ойрын төлөвлөгөөг үл нэг юм байна. Тэгээ яг өөрөө та нар шиг үзэж байгаа бол өөртөөхөө шинжилгээтэй холиод за энэ хэдөө адилхан шорт арилжаанд орж байгаа бол хайлал талтай миний арилжааны бас конфирмейшн авч байгаа баталгаа надад ч чамд гэсэн нэмэрүүлж магадгүй. Тэгэхээр бас өөрөөхөө шинжилгээтэй хослуулаад харж агаад шийдвэр өөртөө гаргаарай. Тэгэхээр заач дэр заач таах нэг март эндээс ерхэд black rock creative юм уу тийм үл орж байна 19 орчим юм уу тийм үл зүүлж байсан юм байна. Тэгэхээр за нэг ETF мэдээнад батлагдсан. Тэгэхээр 13 орчим юм уу тийм үл үзүүлчихэд байгаа юм байна. За яг дүүг тавтагдсан юм бол ETF мэдээгээр л унсан бүх хүмүүс мэдээг нь мэдсэн sell the news болсон. За одоо л харна харж байгаа дахиад энэ price action ерхэд харж байгаа ерхэд long арилж байгаа хийх юм байна да. Зэрхэд futures арилж хитрхийн эсвэлээ гэж бодож байгаа бол аль болох futures арилжаар бол орох гэдэг юм. Ерхэд бол эндээс орох юм бол эндээс илүүгоо spotter худалдаа олдлуудыг хийгээд яваад байл дэ. За мөн Tommy яриад байгаа Saga гэсэн сая Binance-аар гарсан launch pool-ийн coin-ийг за доотлолт нь нэг 100 сагатай байгаад Kepler гэд ийм wallet үүдэг. Kepler wallet-ын дээр stake хийчих юм бол шинээр гарчиж байгаа airdrop шинээр гарч байгаа coin-удаас airdrop coin авах боломжтой байд юм билээ. За мөн atom аваад за нэг 25-аас за нэг 30 орчим atom бодлож аваад мөн Kepler дээрээ хийгээд stake хийх юм бол за энэ хэд бас atom хадгасныхаа төлөөд бас нилээдгүй бас дайжгүй airdrop-ийн coin-уд л аваад авах боломж ус байгаан байлээ. За миний хувьд энэ хэрэгтэй аваад хадгалаад явцсан. Тэгэхээр зүгээр Binance дээр хадгалж яснаас
А Binance-тэй ч ямар нэгэн байдлаар Atom, Zasco, Saga байгаа бол нэг Kepler гэдэг wallet-тод Kepler дээрээ хийгээд stake дээр нь тавьчих юм бол бас дайчгүй юм хөө. А хадгалсны хаяад хүү аван, за дээр нь бас airdrop-ийн coin авах юм хөө боломжууд байгаа юм байна. За тэр талаар бас дайчгүй судлаад үзээрэй. За мөн spotter хөрөнгө авалт хийгээд явах юм бол ерхийд бол дайчгүй өсөлтийн хөлбөмбөг бол орж их модон төр магадaltaй болох гэсэн бол хувийн бол юм бодол бол байна. За ихэд энэ дугаараа ингээд дуусгахын арилжааны оролтуудын план бол гаргацсан. Одоо бол ерхийд планыхаа дагуу л явна. Наа нь бол ерхийд яарсан хөдөлгөөн бол хийхгүй. За ихэд бол Ethereum бол доошогоо за 40 орчим секундын дараа бол за ихэд доороо бол хаагдах юм шиг байна. Тэгэхээр энэ сэтрэлтийн хөлбөмбөг бол бүгд харж байгаад нэг арилжааны оролт бол миний хувьд бол хийн. Та бүхэн бол хийх хийхгүй өөртөө сайн шийдээрэй. За тэг эртлээ өөртөө өөрөөрэй. Санхүүгийн зөвлөгөө биш гэдэг нь ойлгоорой гэдэг хүсмээр байна. За ихэд энэ дугаараа ингээд дуусгая. Баярлалаа. Баярлалаа.